Хавгас хайртай далайн сүрэндээ урьдчилан гурвууд мэндэлсэн онцгой эрхэм баяр өдрийн мэндийг хүргэе гэж холын гол арлын Япон улсаас хамгаас эрхэм нандин хайртдаа холын Солонгос улс руу гэсэн хүндэтгэлийг нь зориулан уламжлахаар залгаж байгаа. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, далайн сүрэн мөн үү? А, тийм ээ. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр өдөр, хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр, төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Оо, за, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? А, таамаглаж байгаа хүн нэг байх юм байна л даа. За, хэнийг болов уу гэж бодож байна та? А, хайртай хүнээс мэн л баг. За, тэгэлгүй яах вэ? Чиний минь инээмсэглэлд чинийхэн эрхэм сайхан бүхэнд би дурласан. Чимээгүйхэн зүрхэн өгсөн. Чиний дэргэдэл байх мөч бүхэн хамгийн жаргалтай жаргал гэж ямар байдгийг мэдрүүлдэг шүү. Төрсөн өдрийн шинэ энэ л өдөр тэнгэр хүртэл чамдан инээмсэглэж намайг хайрлсан шигээ насаараа аз жаргалтай яваарай. Миний түшиг, миний амгалан, миний зүрхний хамгийн нандин хүн чамтай учирсан тэр л өдрөөс хойш амьдрал минь өнгөтэй болсон юм шүү, хайрт минь. Төрсөн өдөр чинь тэврэлт дүүрэн хайр бэлэглэж тэнгэрээс илүү ерөөлийг чамдан хүсье. Тэвэр дүүрэн жаргалтай яваарай. Чамайг харах бүр зүрх минь догдолдог, чамтайгаан хамт байх бүрт хорвоо дулаацдаг хайр гэдэг үгийг би чамаас л анх мэдэрсэн. Өнөөдөр бол миний хайртын төрсөн өдөр, өөрөөсөө илүү хайрладаг чамдан өлзийтэй сайхан бүхнийг хүсье. Чамдаа маш ихээр хайртай шүү. Сэтгэлийн нандин сайхан бүхнийг чамдаа л гэж эрхэм сайхан амьдралын минь амьдралынх нь хор мөч хүрд хожил бүхнийг өрөөн хүсье. Чамайгаа хайрлан дээдэлж явдаг шүү. Чамдаа маш ихээр хайртай төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Уурлуулж бас гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Хамгаа бүхнээс илүү хайртай шүү. Чамайгаа хүндэтгэсэн хайртаас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Аа, за, ингээ баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та эрхэм сайхан хайртайдаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. Аа, за, баярлалаа. Аа, сэтгэл гэж байж чадлаа. Тэгээд баярлалаа. Ингээд удахгүй уулзнаа гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулсан байна. Төрсөн өдрийн баярын бэлэг болгон танд зориулсан байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээл явлаа аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Хорвоо надад олон хүнтэй учруулсан ч хамгийн үнэ цэнтэй нь чи байсан. Хүйтэн өдрүүдэд дулаацуулж хэцүү мөчүүдэд түшиг минь болсон. Төрсөн өдөр чинь болохоор тэвэрч үнсээд хэлмээр байна. Чамтай учирсан минь миний амьдралын хамгийн гоё бэлэг гэж. Төрсөн өдрийн мэнд хүргэе, хайрт минь тэнгэр шиг үжүү сэтгэл чинь дурласан. Насны минь хамгийн нандин хүн надаас илүү аз жаргалыг үргэлж мэдрээрэй. Хорвоо ертөнцийн хосгүй сайхан бүхнийг хайртай чамдаа хүндэтгэн өрөөе. Хайртай шүү. Маш ихээр санаж байна. Сайхан чамдаа дурсамж дүүрэн жаргал дүүрэн бүхний ерөөлийг дээшлэн ерөөн хүсье. Гунигтай үед минь түшиг болж, гэрлгүй өдрүүдэд нар шиг дулаацуулж, ганцаардсан мөчүүдэд дэргэд минь байж, хайр гэдэг үгийг зүрхэнд минь мэдрүүлсэн хүн бол чи минь юм шүү, хайрт минь. Чинийхэн харснаас би тайвширлыг олдог, чинийхэн тэврэлтээс би аз жаргалыг мэдэрдэг. Чамтайгаа хамт өнгөрүүлсэн мөч бүхэндээ би амьдралын хамгийн нандин дурсамжийг бүтээдэг шүү. Өнөөдөр бол миний хайртай хүний төрсөн өдөр. Энэ хорвоо чамайг төрүүлсэнд би энэ өдрт бүр ихээр талархаж амьдарнаа. Чамайг харах бүртээ яаж ийм сайхан хүнтэй учирсан юм бол гэж боддог. Чиний инээмсэглэл миний тайвшрал, чиний минь дуу хоолой миний амьдралын амар амгалан байдаг. Хайрт минь, чи миний хувьд зүгээр нэг хайр биш. Чи миний мөрөөдөл, миний ирээдүй, миний тайван жаргал, миний бүх зүйл юм шүү. Төрсөн өдрийн чинь энэ өдөр тэнгэрийн хамгийн сайхныг чамдаа л ерөөе. Тэвэр дүүрэн жаргалаар сэтгэлийн дүүрэн хайрыг илгээе. Нүд дүүрэн инээмсэглэл, зүрх дүүрэн амар амгалан хүсье. Чамтайгаа хамтдаа өдөр бүхнийг аз жаргалтай өнгөрүүлж өтлөх хүртлэн хөтөлцөн алхахыг хүснэ. Өглөө бүр чинийхэн дэргэд сэрж орой бүр чамтайгаа эрхлэж амьдрах миний аз жаргалан. Хэрвээ дахин амьдрах боломж болдвол би дахиад л зөвхөн чамайгаа сонгоно. Дахиад л чамд дурлана. Дахиад л чинийхэн дэргэд аз жаргалтай эмэгтэй болж амьдрана. Төрсөн өдрийн баярын мэнд, хайрт минь, миний зүрхний хамгийн нандин хүн чамдаа энэ хорвоогийн хамаг бүхнээс илүү хайртай, хайртай шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэнд. За, тэгээд энэ хорвоогийн дүүрэн бүхнийг танд болон таны хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа, баяртай. Байна уу? Байна. За, сайн сайхан бүхнийг хүсье. Сайхан баярлаараа, баяртай. За, баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Баяртай. За, гэлала танд сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан гэгээлэг наран эрхэмсэг хайртай бүсгүйд нь амьдралд нь аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг өрөөн хүсье.